зүгээр харанхуй бүх түүхэнд гарсан ингээд харанхуй нөгөө нэг эзэн хаадыг бод заяа. За, Волдеморт байна. Аа, за. 2 жил ингээл яасан. Нэг жоохон захирсан болж байгаа л жоох хүүхд алуулчихж байгаа байхгүй. Үгүй, анда би энэ Harry Potter гэснээс би Harry Potter үндэ дургу заяа. Дуртай юм Юу? биш. Би Twilight, Harry Potter. Story дуртай. Twilight, fuck Twilight. Story дуртай. Story гоё заяа. Гайгүй. Айтайхан. Би энэ одоо story болгонд нэг ийм юм гарч ирэхээр би амар дургу заяа. Хайрын хүчээр дийлэх, найз нөхөрлөлийн хүчээр дийлэх гэдэг юм харах үндэ дургу. Яг Угаасаа. яг story-ын дотор тэр нь гоё байж болно заяа. Гэхдээ энэ одоо тэр чинь нэг амар хөгийн юм хэлж байгаа байхгүй юу? Юг. Одоо энэ одоо тэр муу хүнд заяа. Ялагдсан хүн болгонд нь заяа. Чи найз нөхөд, гэр бүлээ хангалттай хайрлаж чадсангүй. Тийм болохоор үхлээ гэж хэлж байгааг үг штэ. Оо, holy shit. Харин тий, зүгээр юм зүгээр хайрын хүчээр, зүгээр тэр найз нөхөрлийн хүчээр тэр өстаг дийлчих болдог байсан бол тэр тэр гол дүрээс өөр бусад бүх хүмүүс нэг нэг нэгэ бүрэн хайрлаж чадаагүй юм уу, хайшаа юу гэсэн үг юм? Чи одоо бас хайраа хүчинд итгээд байгаа юм.